Энэ оны хувьд удирдлага арга хэмжээгээр 5 дугаар сарын 6-наас 5 дугаар сарын 10-ны хооронд нийтдээ 5 өдрийн туршид бол за 31 байршилт хуваарийн дагуу бол удирдлага арга хэмжээг бол зохион байгуулж ажиллаж байгаа. За удирдлагын хугацаанд бол оруулгын утсаа бэлдсэн 220 вольтын хэрэглэгчдийн оруулгын утсыг бол үн төлбөргүйгээр солих үйлчилгээг бол хийж байна. За мөн техникийн нөхцөл хүссэн хэрэглэгчид болон өргөдөл гаргасан хэрэглэгчдийн хүсэлтийг хүлээж авч газар дээр нь шийдвэрлэж ажиллаж байна. Та аль орооны хэрэглэгч вэ? Ямар үйлчилгээ авав? Өнөөдрийн удирдлагын арга хэмжээний талаар сэтгэл ямар байна? Оо, сэтгэл дүүрэн хангалттай. Би энэ 21-р хороо энэ Аргүнтэд амьдэрдэг. Тэгээд манайх ч тоггүй байлаа. Тэгж жагаад хувь хүмүүсээс тогныхоо асуудлыг шийдэж байсан. Улсын одоо юу тавигдаад, сонгуу тавигдаад, тог орж ирээд сайхан байна. Тэгээ өнөөдөр сая би гэрээгээ хийжлээ. Одоо энэс хойш бол одоо тогны ямар нэгэн хүчтлийн ямар нэгэн ачаалгүйгээр энэ ч бас унадаг юм байлаа хүчтэн, тийм ээ. А одоо бол тэр ямар ч уналт муналт байхгүй. Хажуудтан дээр 35 кВт гэдэг үү те. 35 кВт-ийн юу ороод ирсэн. Манайтай ойрхон болохоор бүр амар юм байна. Тэгээ сэтгэл маш өндөр байна. А хамгийн гол нь үйлчлэгээ ард иргэдтэй их ойртож байна. Энэ бол маш чухал. Урд нь одоо бид чинь нэг газар очлоо. Баахан очирлоо. Дараад нь тэгэл таны эн чин дутуу байна, та энэгээ гүйцэл. Ингээд наашаа цаашаа яваад их хэцүү байдаг гэсэн. Өнөөдөр бол тэг бүх юм ингээд жин тань. Ирлээ, нэг 10 минут суулаа. Тэгээ бүх юм бэлэн, гэрээ мэрээ бүх юм хийжлээ. Энэ шиг сайхан юм хаана байх вэ? Та нарт маш их баярлж байна. Ажлын өндөр хэмжээ төсөө та нарт.